Энэхүү ухаалаг төхөөрөмж нь орон сууц болон байшинг хэр их хэмжээний эрчим хүч, цахилгаан ашиглаж буйг тооцоолон харуулдаг байна. Уг төхөөрөмжийн тусламжтай цахилгаан зарцуулалтыг өөрсдийн хэрэглээнд тохируулан ашиглах боломжтой бөгөөд хэрэглэгч цахилгаанаа хэмнэх үед төхөөрөмжийн өнгө ногоон болон хувирч, харин эсэргээрээ тохируулсан хэмжээнээс илүү хэмжээний цахилгаан зарцуулахад төхөөрөмжийн гэрэл унтарч буй галын цог мэт улаан болон өөрчлөгдөх ажээ. Харин цахилгааны хэрэглээ жирийн үеийнхээс хэд дахин нэмэгдэхэд хэрэглэгчийн утсанд холбогдох аппликейшнээс сануулга ирдэг байна. Цахилгааны хэрэглээгээ ийнхүү хянаж байнгын мэдээлэлтэй байснаар урт хугацаанд маш их мөнгийг хэмнэх, мөн хэрэггүй үед цахилгаан зарцуулахгүй байх зэрэг давуу талтай. Мөн энэхүү аппликейшн хэрэглэгчийн цахилгааны зардлыг урьдчилан тооцоолох үйлдэлтэй юм. Kickstarter хэмээх компани уг бүтээлдээ хөрөнгө оруулалт авахаар ажиллаж байгаа ажээ. Тэд 2018 оны 6 дугаар сарын эхээр бүтээгдэхүүнээ зах зээлд нэвтрүүлэхээр зорж байгаа юм.